нууцын зэргэлтэй өндөр цалинтай ажлын санал тавих гэсэн. Өнөөс нь хэд гэж байгаа юм бэ? Бэлнэр 2 сая доллар. Ага. Үнэлсэн. Баярлалаа. Чи юу нэг дахиад ийм ажил хийх үү? Үгүй. Намайг эргэж ирээд авах байх гэж би зөндөө хүлээсэн. Өнгөрснийг өнгөрсөнд нь л орхил доо. Сайхан газар үзээд нутаг үзээ дөө. Хитүүлийн ер нь хар сувдаа нийлж хагаад аваад 20-25% ер нь хуваад авъя. За ингэ. Бид 2-50% авъя. Та 2-25%. Тгээс салай. Бид тэр их нь 50-25 хамаагүй их шүү. Ачи гарын татаас. Яа. Одоо тэг яах вэ? Би яаж үтгэх юм бэ? Хай хатгатаа шээс. Чи хар сувдаа сонгох юм уу? Айлсуудын цаамаг болох юм яг одоо шээ. Айд манай байрны хар сувдаа юу? Чи бо яаж юм бэ? Уу надаш надаш хайр илчиж яах чинь тэ. Би чи солио. Тона бичгээ дайж тона. Та хитээш. Ууга та та чи бүр өсөлтөгчтэй болсон юм байна.